сургуулийнхаа одоо хүнд дүү нарын үлгэр жишээ ахлагч нь байгаараа гэж ингэж үсэж байна. Тэгэхээр нэг суртай амжилт хүсье. Одоо аав ээжээгээ санаж уйлахгүй тий? Монгол Улсын засгийн газраас бид бүхэн боловсролын чанарын шинжилгээний бодлогынхоо эхэм зорилго алсын хараага бүтээлж амьдрах чадвартай шийдвэр гаргах чадвар бүхий дэлхийн төрсөлдөх мэдлэг суурилсан нийгмийг байгуулах монгол хүн гэж бид бүхэн тодорхойлсон. Энэ зорилгынхаа хүрээнд бүх дотныг хөгжүүлэх зөв монгол хүүхэд хөтөлбөрийг батлан гаргаж энэ хөтөлбөрийнхөө хүрээнд сургуулийн өмнөх боловсролын баг, суур боловсролын цөм хөтөлбөрөө боловсруулан бид нар хэрэгжүүлж байгаа. Монгол Улсын засгийн газар төсвийн орлогынхоо 4 төгрөг дотмын 1 төгрөгийг боловсролын салбарт зарцуулж байгаа. Цаашид бид нар энэ чиглэлээр олон ажил хийх болно гэдэг хэлхийг хүсэж байна. Өнөөдөр Монгол Улс даяар нийт 799 ерөнхий боловсролын сургуульд 539,800 сурагч өнөөдөр суралцж байна. Өнөөдөр сургуулийн алтан босхийг 1-р ангийн 6-ын настай 64,300 хүүхдүүд өнөөдөр шинээр сургуулийн алтан босхийг алхан орж байна. Манай боловсрол соёлын шинжлэх ухааны яам 2015 онд нийтдээ хийм, биологи, математик, физикийн 144 цахим лабораторийг байгуулсан. Мөн олон улсын 500 видео хичээлийг Монгол хэлнээр бүрүүлэн өнөөдөр вебсайтуудад олон төмөд нээлттэйгээр байршуулад байна. Бид нар өнгөрсөн хичээлийн жилд 200 орчим хим физикийн лабораторитой байсан бол энэ жил олон улсын түвшинд нийцсэн нийтдээ 200 физикийн лабораторийг бас байгуулах ажлаа үргэлжлүүлэн хийнэ. Мөн шинэ зууны боловсрол хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн багш нарт 25,000 зөөврийн компьютер, ерөнхий боловсролын сургуулийн сурагчдад 11,340 компьютерийг бид бүхэн энэ хичээлийн жил нийлүүлэх гэж байна.